Гимнастик явах. Гимнастик. 2001 онд Оросын улбаны улсад сурах гэж очоод анх танилцаж гэр бүл болж исэн 2 хүүхэдтэй. 5 настай Мишель. 9 жил болж байна уу? Бид хоёр анх 18 настайдаа танилцж исэн. 19 хүрэх одоо 100 гэх юм уу? Эхнэрийг бол Нинжма гэдэг, манай охиныг Мишель гэдэг. Тэгээд бид гурав одоогоор 3 дахь нь байгаа. Баярлалаа минь охин. Дүүх болдог гэдэг дээ. Бага зүйлтэй байна. Васарэ цаг болсон байж дээ. Битээ одоо яг 2003 онд танилцаад одоо 3 хүүхдийн хамт амьдарч байна. Танилцсаас хойш гэвэл ер нь бол яг л 15 жил. Нөхөр хуульч эрхцүүч мөн одоо эдийн засгийн чиглэлээр мэрэгчлэл эзэмшсэн. Ерөнхий суурь мэрэгчлүүдэд эзэмшээд цаашаага Америк нэгдсэн улс, Европын нэлээд орнуудад, за сүүлд энэ Японд мэрэгчлүүд бол дээшлүүлсэн. Ер нь л одоо энэ цуг байсан хугацааныхаа бараг талаас илүү гадны орнуудад сурч, за ажиллаж, хөдөлмөрлөж, тэндээсээ санаануудаа олж авч, тэгээ ер нь л эх орондоо юм хийх хэрэгтэй юм байна. Ирээдүйн төлөө бид хоёр ямар ч үсэн суурийг тавих хэрэгтэй гэдэг ийм зорилготойгоор л буцаж ирж ирсэн. Манайхаа юм яг хүрийн ферм мах эхлэн боловсруулах үйлдвэр ингэж ажиллаулдаг. Угжаа нэхэл нудрал. Арай өөр бизнесийн загварлуу, арай шинэлэг загварлуу бол орж байгаа. Гэхдээ эрсдлийг бол бид нар даана гэж одоо өөрөөр хэлбэл зээл хийж ингэж бизнесээ босгож байгаагаар одоо энтерпренер гэдэг нэр том ёроолоор явчихж байгаа. Америкт Харвардд сураад, Японд ингээл төрийн бодлогоор ингээл маш одоо үнэтэй тэтгэлэг аваад ганц ингээд хувийнхаа бизнест энэ бүх одоо үнцнийг ингээд зориулахыг хүсдэг. Одоо жишээ нь би бол санхүү эдийн засгийн сургуулийн тасралтгүй боловсролын төв эрхлэгчийг бол хийдэг. Мөн одоо олон улсын байгууллагад зөвлөх бас хийгээд ингээд ажилладаг байгаа. Бизнес удирдлагаар төгссөн хүний нөөц зуур мэргэшээд Unitel Group-т анхнаасаа ажиллаад багаас нь эхлээд мэдээж дэшээ өсөж твшээд явсан. Мундаг хамт олон донд ажиллаж байгаа. Гадагшаа зарсан да. Телевизийн салбарт одоо ингээд 9 жил ажиллаж байгаа. Тэгсэн мөртөө миний мэргэжил бол шал ондоо. Биш яг маркетинг эдийн засгийн мэргэжилтэй хүн. 2015 оноос эхлээд бас дан хөтлөгч биш продюсер ялан тушаалыг давхар хариуцж эхэлсэн л дээ. Тэгээд мөнгө санхүү, төсөв тооцоо, ивенттэй гэж те хүл юм дээр оролцдог. Аюух дэм болж байгаа, суур болж байгаа эдийн засгийн мэргэжил, маркетингийн мэргэжил маань. Манай хамаатны айгүй мундаг том одоо өсөж ихж байна. Тавчир сүрэнгээд одоо Монголын өсөлттэй холбооны тэргүүн манай аав те. Энэ бол ерөөсөө өөрийнхөө хүчлэлээр ингэж явж байгаа. Тэгэхээр чи энэ хүнийг дагахад ажирахгүй ээ гэдэг. 19 дэх байхдаа би өсчин болсон. Ер нь хөдөөнөөс орж ирээл. Би тэр бол одоо хуваарь бас өсчин гоо сайхны сал ажиллаж байгаа. Манай салон ч одоо 9 дэх жил юм уу? Тий. Аз жаргал гэж юу хэлэх юм, сайхан амьдрал гэж ямар амьдралыг хэлэх юм гээл тэгвэл нийтлэгээр одоо тэг эрүүлийн байх, элэг бүтэн байх, тэгэл цаашлал тэлбэг хангалуун, сайхан амьдрах хүснээ хүртэх гээл их олон талаар тодорхойлж хэлэх л байх л та хүмүүр. Тэгтээ энэ бүхэн юунаас бий болох юм гэвэл арай өөр хариулт гарч ирэх байх. Мэдээж энэ бүгдийгээ бий болгохын тулд, бүтээхийн тулд бол хүн хөдөлмөрлөх хэрэгтэй. Хийж байгаа юмдаа дуртай, хүсэж байгаа юмаа хийж байгаа, тавьсан зорилгын төлөө хөдөлмөрлөн гэдэг бол одоо энэ үндэс суурь юм болов уу гэж ингэж бодож байна. Заавал үнэлэгдээд эд хөрөнгө овоо цоцоохтой ч юм уу те биш байх л та. Ер нь бол дуртай ажлаа хийх хэрэгтэй юм шиг байгаа. Тэрийг олох, сайхан баг хамт олноо бүрдүүлсэн, тэрийг нь сайхан дэмждэг гэр бүлтэй хамгийн энгийн л юу ойлголт тэр юм шиг байгаа. Өөрийгөө олсон байх хэвээр. Дуртай зүйлээ хийж хөдөлмөрлөх ёстой гэсэн л зүйл юм болов. Сурж мэдсэн олон төмтэй одоо сайхан ардсан хөдөлмөрлсөн хүний ард суугаагүй хааж ажиллаж өглөөр тусч ажилдаа явдаг байсан. Орой хамгийн сүүлж ирж тэр өдөр өнгөрөөдөг байсан. Бага юмдаа сэтгэл хангалуун гэж амьдарч явна. Манай гэр бүлийн хувьд бол өглөөнөөс орой 10 цаг хүртэл үнэхээр хөдөлмөрлөж байна. 2-3 ажил ингэж хийж гэн. Энийхээ үр шимийг бас л хүртэн штэ. Анхдагч хэрэглээгээ идэх, өмсөх, унтах те тэр нэг орон гэр ингээл бүх хэрэгцээ чинь явж байгаа штэ те. Тэрийгэ бүрдүүлэхийн тулд эргээгээд нөгөө нэг бид нар мөнгө олох хэрэгтэй болчдөг те. Мөнгнөөс хараатай болчдөг. За мөнгө яаж олох юм гэхээр хөдөлмөрлөх зайлшгүй хэрэгцээтэй болчдөг. Хөдөлмөрлөөгүй улмаас тэ анхдагч хэрэгцээг хангаж чадахгүй байгаа талууд амар харагддаг. Дуртай юмаа хийгээрээ гэхээсээ гадна ажиллаад үзээрэй.
Магадгүй юмаа чадахгүй болохоор дургүй байж магадгүй шүү дээ, тий. Хийгээд ирэнгүүс сурна, тадлагчин, туршлагчин сурна. Тэрний хаяраар хүн чинь дуртай болно. Хамт олондоо уусна. Мэдээж нөгөө нийгэм дэзлэх байр суурь шал ондоо болоод ирнэ дээ. Тэгэнгүүт нөгөө нэг анхдагч хэрэгцээг хангадаг одоо нөгөө санхүүгийн асуудал маань шийдэгдээд ирнэ. Ажилласаа, хөдөлмөрлөөсөө, тий. Юун түрүүнд эхлээд өөрийгөө нэг өөрчлөлт үзээсэй. Хэдэн жил болж байгаа лээ компани энэ бизнес нь эхлээд? 5 жил үү? 100 дахин орж байна. Тийм болж. Зорилго ч юм бол тодорхой. Бизнесийг эхэлсэн учраас хийж байгаа ажлаасаа таашаал аавна нөгөө аз жаргалын чинь нэг хэсэг яг мөн үү? Өөрсдөө олцсон гэж үзэж байгаа юу? 100% олсон гэж хэлж чадна. Энэ маань одоо таалагдж байгаа дуртай. Бид хоёр бол нэлээд тийм үндэсрэх гэх юм хаашаа. Гэхдээ эх орноо тийм одоо ер нь хөгжүүлэх хэрэгтэй. Бид нар ирээдүйн хандлага үүргээ бол биелүүлэх хэрэгтэй гэж ингэж бодож явдаг. Түүнийхээ төлөөч буцаж ирсний дараагаар хүнсний аюулгүй байдал бол яг үүндээ бид нарт бол анхаарах хэрэгтэй зүйл санагдсан. Үнэхээр эрүүл мах, эрүүл хүнс идэж гин үгүй юу? Ерөнхийдөө асуудлууд маш их байгаад байгаа учраас нэлийн сонирхол татаж бол энэ салбар руу орсон. Яг үнэнгээ хэлэхэд Америкаас бид хоёр ирээд очингуудаа л хоёлаа төрийн албанд ороод өстой эх орноо хөгжүүлээлээ. Лаглаг мөрөөдөлтөд ирсэн. Төрийн албанд хоёлаа ажилтдаг байсан. Хүүхдээ гаргачаад декреттэй хугацаанд бас өөрийгөө хөгжүүлээгээл Японд сургууль сурах болоод эргээ ирсэн чинь нөгөө дарга нар маань солигдоо нөгөө нам засгийн солигдоод ерөөсө төрийн албанд явсан тодорхой хэмжээний юунд хүрсэн байсан хүмүүс чинь бүр дахиад 0 дээр нь тавьчихсан. Манай төрийн алба бол ийм юу гэдэг нөлөөлөлттэй тий болиг гэдэг шийдвэр гараа хувийн бизнес руу орё гэдэг. Тэгээ хувийн бизнес руу орсон чинь яг үндэ бид хоёр тэр үед яг 0 заасан. Хамгийн сүүлийн 100,000 төгрөг дансан байлаа да. Тийм шүү дээ. Тэгээд 100,000 төгрөгөө хоёлаа яаж юу авах вэ? Хөдөө аж ахуйс хүрээд ингэж явдаа. Тэгээд нэг төсөл худалдаж авсан анх. Тэгээ энийг сонгоход бол гадны том фирмнүүд бол амар нөлөөлсөн. Европ болон Америкт ер нь бас нэлээд хөрөнгөжүүн нөхдүүд нь ерөнхийдөө фирмүүд байдаг. Манай өөр бүтээгдэхүүн маань нөгөө үйлдвэрийн аргаар бэлтгэж байгаа шинэ махны зах зээлд бол бид нар баг 100% анхдагч бөгөөд одоогоор цорын ганц нь манайх л байна. Хин мал ер нь хийж байгаа ажлууд айгүй аз жаргалтай. 2011 онд би Universe Best Songs тэмцээндээ ороод шилдэг 25-аа үлдснээс хойш маш олон төсөл хөтөлбөрүүдэд хамрагдаад тэрнээс ерөөд ингээд UBS-тэй ажилтан болоод яваад эхэлсэн. 300-аад хүн дунд ороод хамт олон дунд ороод нөгөө жоох хүүхэдтэй 18-9-тэй хүүхэд чинь ингээд ажиллаад эхэлсэн. 2 жил идэвхтэй хөтлөгчөөр явдаг гэсэн. Тэгэхээр тухайн үед бол идэвхтэй хөтлөгчийн цалин болвол мэдээж үндсэн хөтлөгчийг бодвол хамаагүй бага. Багаасаа мөрөөдөжсэн талбар дээр гараад ирсэн учраас тэнд цалин мөнгө хамаагүй, цаг нар хамаагүй, тэ хагас бүтэнсийн амралтын өдөр байна уу тэр хамаагүй. Бүх зүйл шин, бүх зүйл гайхамшигтай, бүх зүйл гоё, бүх зүйлийг суралцдаг. Суралцж байгаа юм болгоно нь амттай маш олон хүмүүсийг харж үлгэр дуурайл авдаг. Тийм байсан учраас нэг айхтар мөнгө гэж нэг айхтар зорж бодоагүй. Бүх юм зориулаад ирэхэд чинь ажлын туршлагачин орж ирнэ, хамт олонны нийгэм дэзлэх байр суурь гэдэг юм чинь ороод ирчихэж байгаа. Аанда магадгүй тухайн байгууллагын удирдлагууд байдаг юм уу? Энэ хүнд итгэл хүлээлгээд үзье, тэ? Энэ хүнд боломж олгоод үзье гэж олж харддаг юм уу гэж би бодсоо. Ажиллаа хийгээд цалин мөнгө цуглуулаад тэрүүгээрээ ихтэй сургуулийнхаа төлбөрийг хийгээд чухмал гээл те. Хот гэдгийг бол их л сайхнаар төсөөлж исэн те. Тэгэхэд бол арай л өөр л байдал хүлээж авах тийм ээ. За өсчин биш юм аа хийхгүй гэдэг ч юм уу. Тэгж явсаар байгаа л буцаалуудахад сурсан мэргэжил юу вэ? За ер нь бол өсчин л юм байна. Одоо энэ өсчингээр л чиглэлээр ажиллах юм байна. Баялаа салаанд ажиллаж исэн. Тэгээд ер нь бол тусдаа гарьяа. Би одоо яг өөрөө бас судал түрээсэлж ажиллаж үзье гэдэг. Тэр чинь бас шууд салаа нэхгүй шүү дээ. Жижигхэн ч гэсэн тэр орчинд л яг нэг өөрөө хүссэн үйлчлэгээг үзүүлээд их гоё л байлгамаар санагдаад тэгээд гуйжгаад түрээслээд. Тэгээд ер нь бол хоёрыг ажиллуулъя. Орчны жоохон томд болгоё. Тэгж мөрөөдөж одоо бас 2 тоо нэгээд за тэгэл 3 дахь байнга хүн түрээс өгснөөс худалдаж авъя гэдэг. Яг гэрээ тойруулаад тэгээд одоо 2 салаа ажиллаж байна. Гайгүй эмчилгээ арчилгаатай, үйлчилгээтэй байлгахаар ч юм уу тийм зорилготой ажилласан. 9 жилийн үр дүн бол бас л яг өөрийнхөө бодсончлон л тусдажгүй л яг ингээл баг багаар ахаад л яваал байна. Гадаад улс орнуудаар нэлээд явчихсан байжгаад Монголдо буцаж ирээд бүр хөдөөж чихөө, малж чихөө эрхэлнэ гэдэг чинь боломж маш их байна гэдгийг л олж харсан байна гэж хараад байна шүү дээ. Тийм, ер нь бол Монголд бол боломжууд бол маш их байгаа. Монголд ерөнхийдөө байхгүй юм байхгүй байна л да. Тэгсэн мөлдөө яг гоё час хийсэн төгс гэдгийн тийм зүйлүүдээс байхгүй л байгаад байгаа. Тэгэхэд энэ бүх зүйлд орон зай байгаа. Гадныхан манад ирээд бизнесүүд эрхлээд байна шүү дээ.
янз бүрийн одоо татвар дарамт бол байна байна. Өөрөө л болж бүтчихнэ гэж хөдөлмөрлөлт болохгүй бүтгэн байхгүй. Өөрөө бор зүрхэл одоо ингээл нэгээс авах 2-оос 3 ингээд явж байгаа. Манайхан бол жоохон одоо залхуу гэх юм уу? Ер нь жоохон шантрамтгай. Зүтгэл байвал болохоор л санагдаад байгаа юм. Хэтэрхий юмыг шүүмжилдэг, хэтэрхий нэг талаас нь ярьдаг те. Хүн өөрийнхөө өмнөх урдаа байгаа ажлыг л бусдаас илүү хийх гэж хичээ. Дунджаас илүү амьдрий гэвэл дунджаас илүү хөдөлмөрлөл гэж би дотроо бодож явах айгу дуртай. Бүхий л зүйл дээр те. Ямар ч юм хийсэн ер нь хувь хүндээс л их юм шалтгаална гэж бодоод байгаа. За адилхан хоёр цайны газар яг л нэг дор үйж нэг нь сайн нэг нь муу. Булан тоолгонд л өсч юм байна шүү дээ. Ойр орчим нэг 10 өсч нь лав байгаа. Илүү хүнээ сэтгэл гаргаж ажиллаж чадвал хүн чинь хаа сэтгэл байгаа газар л ирнэ. Аав ээж нар бид нарт сайн боловсрал олохыг хичээсэн болохоос ингээд майгаад ингээд бэлээ өгсөн юмуд бас хэцүү шүү дээ. Өөрснөө л бид нар эхлэх хэрэгтэй. Өөрснөө эрсдлээ өргөх хэрэгтэй. Мэдээж маш сайн төлөвлөх тийм ээ. Илүү том одоо зорилготойгоор юм авалж харах. Магадгүй өнөөдөр таны бизнес одоо хүссэн шиг тийм ашиг өгөхгүй ч гэсэн 10 жилийн дараа та энийг яаж харах вэ гэдэг юм уу? Ямар ч үсэн эхлүүлээд хүн чинь ингээд зүтгэжээд л эн чинь нэг өдөр л үр шимээ өгнө шүү дээ. Таны одоо компани зах зээлд хүнлэгээ хэд байх вэ? Махны салбар ч өөрөө дандаа томчуулын ордог зах зээл шүү дээ. Тэгээд одоо бол хятадууд ерөөсөн мөнгөөр зодоод ороод ирж байгаа. Тэдэнтэй бид хоёр энийг мөнгөөр харьцуулах юм бол юу ч биш. Зүгээр хийж байгаа энэ хөдөлмөр яг бид хоёрын бүтээхэд зорж байгаа энэ модель загвар эдрээр бол гадны маш олон орны одоо туршлагуудыг хоримтлуулж байгаа ингэж бүтээсэн учраас хамаагүй л үн цэнтэй гэж ингэж бодож зүтгэж өнөөдөр бол ингэ явж байгаа. Бид хоёрын өнөөдрийн бизнесийг босгосон мөнгөөр Улаанбаатарын төвд хангалттай сайхан одоо паб ч юм уу, бар ч юм уу ажиллах боломж байсан. Өнөөдөр олж байгаасаа бидний хэд дахин их мөнгө олох чадвар бол байсан. Гэхдээ бид энийг сонгоогүй байхгүй. Энэ компани 100 жилийн настай байх ёстой. Зөв бизнес яаж хийх вэ гэдэг дээр илүү бид нар төвлөрж ингэж ажилладаг. Мэдээж эдийн засгийнхаа хувьд бас үр ашигтай. Гэхдээ нийгэм байгаль орчинд нөгөө ямар ч хор нөлөөгүй орон нутгтаа ямар ч өсөн хувь нэмэр оруулж идэг тогтвортой бизнесийн зарчим руугаа ингэж орж иж бид нар удаан хугацаанд энэ бизнесийг авч явна. Залуучууд бол одоо 10 жилээр имийг харна гэд өнөөдөр маргаашийн ашиг яах вэ гэж зүтгэх гэхлээр за эхний хөрөнгө оруулалтнаас эхлээд өнөө маргаашийн амьдрал гэдэг асуудал яалч байхгүй өмнө нь дандаа байж идэг. Бидний ч гэсэн одоо юу гэдэг юучгүй байсан шүү дээ ингээл. Маш сайн төлөвлөгөө гаргаад төслөө зөв бичих ёстой. Тэгээд зээл үлдээсэл энэ. Мөнгө бол яг үнэндээ тийм асуудал биш. Бизнес төлөвлөгөөгөө гаргаад гадны хөрөнгө оруулагчтай танилцуулж гад анхны юу бол босгож ирсэн хөрөнгө оруулалтаа. Энэ жил инвесторууд хөрөнгө оруулагч юм уу те ямар ч барьцаа байхгүй тийм ээ өмнө бизнес хийж байгаагүй энэ хүмүүст итгэж хаана ямар хөрөнгө оруулалт хийх үү гэдгийг хайгаад ингэ явж хахад нөгөө талд нь бид нар шиг энэ бизнес эрхлэх залуучууд яаж зөв төлөвлөлтөй гаргаж шүү яаж тэрийгээ бид нар зөв танилцуулах уу аль нь нөгөө хоёр талаасаа ингэж уулзах хэрэгтэй л та өөрснөө л хэлээ сурсан гадагшаа сурах сургуулаа олоод ингэ явсан тэтгэлгээ хайж олсон гэд өөрснөө л хичээж хөдөлмөрлөлийн юу гэдэг чинь л одоо энэ шүү дээ та өөрөө хүсэж гин үгүй юу л гэдэг асуудал гарч байна. Одоо интернет гэдэг энэ олон юм байх чинь заавал тэнд очиод ч байх хэрэг байхгүй. Ер нь л эдийн засгийн төлөвлөгөө данс хөтлөл номер 1 заавал ч байх ёстой. Зээл авах боломж юу нэ юм бэ? Энэ зээл авах бол энэ их бэрхшээлтэй. Бид нар бол тэгэхээр нэг л удаа зээл авсан. Өсчин гоо сайхны салон 3 салбартай. Тэгээд 9 жил болж байгаа. Нэг л удаа зээл авсан. Тэр энэ бүх боломжууд яаж гарч ирсэн? Өөрсөндөө яаж гаргасан юм? Залуу улс одоо зээлгүй ч юм уу бүх бизнесийг эхлэнэ гэж бас худлаа. Гэхдээ нөө хоёр зэрэг бит хоёр ажиллаж байсан болохоор бол ер нь олж байгаа юм а ерөөхдөө зөв төлөвлөөд дараачийн төлж байгаа юмдаа энийгээ хоримтлуулна. Тэрний төлөө хөдөлмөрлж гэнэ гэсэн үг байна. Зээлээс бас их амарг байна. Гэхдээ зөв зээл шүү дээ. Яг үнэ. Сая эндээс хараад ихтэй зөв зээлчтэй гээ ёстой зөв юм хэлжлээ. Зээлээс айхрахгүйгээл аваад нөгөөтэйгөө юунд ч юм үрээд байх нь бас зөв биш байх гэдэг шүү дээ. Баруун салгаагүй тийм ээ гоё уц харагдуул аваад үнтэй шүү баруун. Зөв зээлч байх. Аваад ингэх нь одоо хаашаа. Зөв зарцуулалт. Том зээл бүтлээ маргааш нь том машин нөгөөд нь том хаус удаад авчиж байгаа. Хийгээ бизнес их мөнгөгүй. Буцаа нөгөөхийгөө хямдхан зараад компани ч байхгүй, байшин ч байхгүй, машин ч байхгүй өөрөө нэг хүн өтөө үлдчихэж байгаа байхгүй. Тэгээл энэ бизнес бүтэхгүй юм байна. Тэгэл буруугаар тайлбарлал байцсан юм л та. Зээл авахгүйгээр таны бизнесийн үр өгөөж ямар байна? Зээл авахд нөгөө янз бүрийн татварын хөнгөлтөөч нь зээл авсантай холбогдлоо ороод ирэх учраас илүү ашигтай байна уу ч гэдэг юм. Тэр бүх нөгөө шийдвэр гаргалтуудаа хийж иж санхүүгийн маш сахлах баттайгаар төлж авах. Тэгэхэд бол тэн дээр ямар ч асуудал байхгүй. Барилгын салбар нэлийн хөдөлгөөнд ороод тий орон сууцнууд нэлийн зарагдаал эхлэхдээ баахан хүмүүс зэрэг барилгын материалын үйлдвэрлэлөөр орсон шүү дээ. Хэн тэгсэн. Тэгээд аль нь ч гүйл ингээл явцгүй
дампуурцгаагаал тийм тохиолдлуудыг энэ нөгөө зах зээлийн судалгаа гэж нэг чухал юм байгаа. Тийм яг үнэ. Зүгээр нэг орон нутагт за нэг аймаг дээр тийм ээ. Яг нөгөө одоо цуг ажиллаж байсан нөхөр нэг эмийн сан ажил болчихдээ. Ашиг болоод байгаа юм шиг харагдаж байгаа учраас нөгөө нөхөр барьцалтад орчиж байгаа хгүй. Тэгчээд тэр хүнийг чалж байгаа энэ өөрийгөө ч бүр ингэ эрсдэлд оруулаад өрөнд ороод ингэж юу ячтаа. Бид нар болохоор нэг тийшээ харчаад буруу тийшээ харцгаачаал нэг том мөрөөдөл байдаг. Тэр нэг системийг нь их зөв зохион байгуулалтанд оруулах юм бол миний хувьд бол Монголд маш том ирээдүй байна. Тэрэнд байхгүй зүйлийг нь илүү хийж хийд юм уу? Альсгүй нийлүүлгийг нь хийж хийд юм ингэж бид нар хамтрах юм бол илүү том зах зээл рүү ингэж орж болно гэдэг. Суураар нь харж чадахгүй сэтгэлийн хөдлөлөөр бигээ яваад. Бизнес эхлээд 5 жил болсон үр ашигаач гэдэг юм уу? Үр дүнгээ яг төлөвлөж тооцоолж байсан шигээ хүртэж эхэлж байгаа юу? Хүртэж байна уу юу н одоо? Төлөвлөгөөний дагуу бол явж байгаа. Магадгүй чөүчүүд илүү ч ээж магадгүй байх. 5 жилийн дөнгөж бид нар чинь дөнгөж ингэж өсгөж байгаа юм дээр ирж байгаа байхгүй юу? Цаашаа маш том ирээдүй байгаа. 6 жилийн өмнө авч исэн зээл маань одоо хөлөгдөж дуусаагүй. Дуусаагүй байтугай зарим зээл нь хөлөд эхлэжгүй явж байна. Тэрнээс хойш дахиад 4-5 зээл барыг автсан байгаа. Өнөө маргаашаа бодох юм бол ингээл таагаад ингэ явчих болж байгаа. Илүү одоо юу урт хугацаанд бизнесээ ингэж гой сайхан авч явахын тулд бид хоёр өнөөдөр ингэж тансаглал тэр юугаа бол бүр хасаад боломжтой бүх одоо бид хоёрд их усөрүүд юу байна уу гэдгийг судлаад ингээл явж байгаа юм л та. Авсан зээлээ зөв юм зарцуулаад явхаар дараагийн хүмүүсийн зээл өгөх дуртай байдаг юм байл. Ажлыг хөдөлмөрийг зөвхөн нэг орлого цалингаар ч юм уу төсөөлөө тэмцэх гээд идэг штэ амьдралын баталгаа гэж ойлгодог. Тэр зөв. Гэхдээ хүний хийж байгаа бүх юм ямар нэг зүйлийг хүнд үлдээгээл сургаал тэр нь хооштой бүх юм дээр хэрэг болол яваад идэг штэ. Бид нар дуршлаг байдгүй те амсаж туулсан юм их багтаа байдаг учраас эхлээд суралцгал хэрэгтэй байдаг. Яг дөнгөж одоо нэг юм ажлын гараагаа эхлүүлэх гэж байгаа залуучуудын хажууд 9 жил байгууллагад ажилласан гэдэг чинь бас нэг тэр дундаас би нэг ийм юмыг хийж чадах юм байна те. Ийм юмд би хийвэл арай илүү юм байна гэдгээ нэг олоод харсан байгаа шүү дээ те. Их л олон юм хийжсэн санагдаад байдэ. Жимс ногоо зарах ч юм уу, тайрах, бар савны зөөгч, угаагч, за тэгэл дэлгүүрт ажиллах, худалдагч хийх ч юм уу. Тэр болгоноос л бас нэлээл өөрийнхөө хувь хүний хөгжлөх те авах юм аваад явж байгаа. За тууштай байх хэрэгтэй гэдэг мэдрэмжүүдийг бас тэр болгоноос л авсан байгаа байхгүй те. Мэдээж ганц мөнгөөр хэмжигдэхгүй. Танд өөр одоо юу өгч, туршлага өгч, бизнесийн гол нууцудаа танд хэлж өгч, бүх харилцагч энэ зах зээлийг танд нээж өгч гэдэг юм уу. Тэр чинь өөрөө л тэр хүнд одоо хөдөлмөрлөгт өгөөж нь болж байгаа. Цалин мөнгөнд нь биш, илүү их юмыг сурах гэхийн тулд өөрийнхөө хандлагыг хамгийн түрүүнд өөрчлөх хэрэгтэй санагдсан. Өөрийгөө маш их барьж сурсан, хүмүүстэй маш зөв харьцаж сурсан, хүмүүсийг одоо мэдэрч сурсан гэдэг юм уу те. Хүнтэй харилцаа, хүнээс үг сонсож сурах гэдэг юм чинь маш том ололт гэж би бол хувьдаа бодож байгаа. Хамт ажиллаж байгаа хүнээсээ бас илүү өгөл мэднэ, харилцаануудаас үйлчлүүлэгчээс ер нь хүний хөгжил бол дуусахгүй. Юуг нь би өөртөө хэрэгжүүлж чадхаар байна. Миний дараагийн зорилт энэ хүнээс юу авах вэ гэдэг юм. Тэр болгоныг өөртөө авах боломжийг айгүйх нээж өгд юм билээ. Энэ дээр хөдөлмөрийн төлөв цаагаар үргэлжил нийгэмтэйгээ одоо хөлний төлж алах нь өдөр тутам одоо ажиллаж байгаа ажлаас одоо шинэ юм мэдэж сурж одоо цаашдаа одоо амьдрал өргөжүүлэлт хэлнэ гэсэн үг л дээ. Миний бодлоор бол мэдээж л судал төрөөсөж гарахаас ахуулаад сурч ихтэн одоогороо сурж जैन. Одоо ингээл тэгшгэн бод орж байхад одоо нөгөө уртан модон ч гэдэм юм алгалж байхад хар бараа ч гэдэм юм гэд тэр хандлагаас хоцрохгүй явж ижил. Тэгэхээр мөнхийн сурж идэг л мэрэгжил гэж үзэн л дээ. Сая сүүл би нэг уншсан юм аа. Ашиг харсан ажил бол хязгаарч амжилт хүрдэггүй. Хийж байгаа ажилдаа дуртай байх л тэр сэтгэл зүйн хамгийн чухал юм шиг байлаа. Дуртай зүйлээ олох юм бол тэрийг өдөөсөө ажил юм уу ялшиг хандахгүй байхгүй. Өдөөсөө тэрийг хийхийг хүсэж штэ. Мэдээж хүн ажилдаа дуртай, илүү тууштай, тэрний төлөө хөдөлмөрлөхөөр тэрэнд яалтчсан үр дүн гарна. Хүний ажил өсгийн хэрээр орлого мэдээж дагаад өсч л байдаг штэ тий. Хүсүү цаан дээр одоо бидний олох гээд байгаа үр дүн, үр шингүүдийн цаанасаа гараад ундалж идэг юм байлээ л дээ. Оршин байхын үндсэн л хөдөлмөр болж тараад байгаа шүү дээ. Хөгжил байхгүйгээр төсөөлөе л дээ тий. Яах чарга байхгүй эд хэрэгцээ гарна.
Тэгэхээр тэрнийхээ төлөө хөдөлгөл болж таарах гэдэг шүү дээ тий. Тэгэхээр хөдөлмөр гэдэг бол энэ амьдралын үнэхээр суур нь ялтчгүй мөн болж таарад байгаа. Байгууллага дээр шинэ ажилд орж ирж байгаа залуучуудаас заримаас нь эргэн тойронд хүрээлэл дунд бидний ойролцоо насны залуучууд тиймхүү ямар нэгэн ажил үүрэг даалгаврыг ялгархаж ял болгож хүлээж авдаг. Ямар нэгэн байдлаас амар талын, амарчлах талын хардаг, хайдаг те. Тэгэл нэг юмыг нэг нүд хариулаад хийгээд өнгөрөх байдал харагддаг гэдэг юм уу те. Тэгээ хөдөлмөрлөхгүйгээр сайхан амьдрах гэдэг хүмүүс гайхаад байдаг. Яг хэвдээ өвлөгдөд ирсэн өрөнгөтэй зарим нэгэн байна те. Тэр хүмүүсийг харж эндүүрээд нь шүү дээ те. Хөдөлмөрлөх гэдэг зүйлээ огт бодолцохгүйгээр шууд тийм болж godолцдгээд байдаг. Өөрийгөө гол нь хөдөлмөрлөж бүтээх хэрэгтэй болов. Эндээс нэг хүнээс юм авал нөгөө өндөгөө дунд нь ингээ зүгээр мөнгө хийгээ суучих сонирхолтой. Тийм нэг бэлэн юмд нэлээд дуртай гэх юм уу. Тийм хүмүүс бас нэлээд байна л та. Хэмжээндээ л миний бас ингээд нас яваад байна шүү дээ тий. Өмнөхөө 3 жилгээ бодвол би бас нэг боддог юм арай өөр болцсон байна тий. Ингээд харахаар амьдралыг тэр өнцгөөс харж байгаа хүмүүс бол цаг хугацааны хувьд ч гэсэн өөрийнхөө залуу насыг ч гэсэн үрж байгаа юм шиг надад санагдаад байдаг. Ажил төрөл хийхгүй байгаал ч юм уу амар талыг хараал жаргал сингэнийг бодоол ингээд өнгөрөөчих юм бол жинхэнэ эд амрах насан дээрээ эд ажиллах юм болоо гэж би бодоод идэв шин. Бас нэг зүйл одоо сурсан маань номер 1 гэж би боддیں۔ Ажлыг өрдөөсөө голч болохгүй. Монголын залуучуудаа үзээ тийм байхгүй. Заваан байна, бохир байна, цалин багтаа байна гэдэг. Овс суух сонирхолтой болчихсон цагаан загцсангууд л гарч штэ. Хөдөлмөрийн үнэлэмжтэй жоохон холбоотой гэж магадгүй л гэж ойлгоод байгаа шүү дээ Монголд. Хөдөлмөрийн үнэлгээ жоохон өндөр бол бас хандлага арай өөрчлөгдөж магадгүй юм л гэж бодогдтыг. Тэгтээ Монголд ажиллаа тэр одоо Солонгос яваад олцоо шиг орлого олцоо зааж зөндөө штэ. Боломжинд байна гэдээ одоо жишээ нь манай үйлдвэр дээр гихэд өчигдөр битээ тооцоо бодож байгаа хамгийн өндөр цалинтай нэг сарын 3 сая 500 гар дээр авч штэ. Тэр хүн гадаад яваад яах? Гадаадд явангууд ингээд бөө мөнгө гар дээр авахгүй юм шиг хүн ихлэ бодоод явдаг. Тэгтэл тэр чинь яг адилхан өгсөн шигөө авчдаг. Бөөн татварууд, бөө нөгөө байрны чинь түрээс тэгээл нөгөө өртгөн угаас өндөр болохоор хэмнжээж л хүн 5 цаас хийнөхөөс тансаглаад бол бас хэцүү. Монголдоо ч гэсэн хүн нэрэл ингээд зөв одоо ингэж ажиллаа хийгээд хөдөлмөрлөд явах юм бол боломжууд бол зөндөө болсон байгаа мó. 15 ажилчин байна. Авах тал ихтэй энэ залуу хүмүүсээс сэтгэхгүй нөөр тэдрээс сурах юм их. Гисэн мөртлөө тууштай гэдэг тал жоохон бага болчих гэдэг тал байдаг. Өсчин их орлогоолдын гэлээгээл нэг 7-8 он бол нэг жаал мөнгөтэй болчих юм шиг бодоод байгаа шүү янз. Хөдөлмөрлөл тэрний төлөө цаг хугацаа хэрэгтэй шантрахгүй байхад тууштай байх хэрэгтэй хамгийн гол нь. Орж ирэхэд нь би бол ерөнхий ярилцлага хийдэг. Хүсэл мөрөөдөл байна уу? Ер нь бол энэ үсчин яг хийх гэж байгаа хүн юм уу? Тэрний тулд шат дамжлага, багахан бэрхшээлүүд зөндөө байна. Тэрийг ингээд аваад хамтраад явах чин хүсэл ээ нү гэдэг дээр бас их авч үздэг. Авсан хүмүүсийн нэг 80-90% нь бол бас ингээд хамтраад ажиллаад яваад илүү ингээд давмгай найдлага тавьсан хүмүүс үгүй байх ч юм уу. Юмд аймаа шантрамтгай. Бид нар ч мөр одоо 9 жил 10 жил зүтгэж байгаад ингээд ажлын байртаа амьдрал дөнгөж тэгшиж ичж штеп. Нэг л хурдан юмтай болчих гол байх шиг. Дөнгөж хөдөөнөөс 10 дугаар ангиа төгсөж ирээд 500 мянган төгрөг дүүгээс аваад чинийхээ одоо тос тэгэл үйлчлэгээнийхээ ямиг аваад эхэлж исэн. Ажил хөдөлмөр амьдрал альва танд хандлага их багаас бий болдог штеп. Бүх зүйлд нөлөөлсөн нөлөөлөл ялангуяа ажил хөдөлмөрт хандах хандлага бол ялтч байхгүй бага наснаас эхэлдэг. Гэр бүлээс эхэлдэг тийм ээ. Төв аймгийн Борнор сумын унган төрж өссөн хүүхэд эмээгийн хүүхэд чинь нэг авааштай юм. Гэрийн болон гадаа ажил аюусан хийгээ сурцсан байт юм шиг надад санагдаад байдаг шүү дээ. Манай өвөө эмээ маш их хөдөлмөрч хүмүүс байсан. Хоёулаа агрономч мэргэжилтэй маш их хөдөлмөрч гэр бүлд ерөнхийдөө хүн болсон. 100 ингээл тарианд юун талбай дээр очицсан. Ловонгийн зэрлэг зулгаацсан ч гэдэг юм уу. Тийм дурсамжууд айгүй ихтэй. Үнэний бас цэвэрлэх те пим мингээ цэвэрлэх өглөө 9-5 цаг тусаад эмээтэйгээ хамт үнэ туглаас ачаад гаргах байдаг юм уу? Түлээ мөлөө ус мод тэгэл өвс гээл те. Нөгөө намрын ажил хөдөөчин ажил ингээл өчнөө сайхан ажил байдаг шүү дээ те. Хүүхдийн гар хөрөхгүй ажил байхгүй гэдэг шиг бүхэл ажилд оролцсон, бүхэл ажлыг хийж сурна те. Ер нь бол бит хоёр чинь одоо хот суурин газрын хүүхдүүд. Заримдаа хүмүүс мал дээр ингээд байж гэнэ гэж бодоагүй ч гэдэг юм тоглоом шоглоомор хэлжлээ те. Нэрэл бодохоор ч одоо 100 болгол нөгөө өвөө эмээ дээр очиж ажил хийдэг. Өглөө 4 цагт босоод тэр тугал Монголын татаж өгөх, туглаа хөөж барих гал нэг өөр ингэсэн хариуцсан ажилтай. Ишиг хургуудаа ингэж бас хариуцдаг энэ ажилтай. Ажил хийж сууж байгаа байхгүй юу? Ээж өөрт нөгөө хоёулаа геологчд 100 болгон геологт нь туслана.
өөрийн туслах ажил чинь ч юм уу нөгөө газар ухтын юмд нь тусалдаг ч юм уу. Намар нь босоод ирэхээр нэг цөөхөн хідний цаастай тэрэндээ баястыг одоо хэдийн мэдл нөлөөсөн болоод авс боддоо штэ. Хөдөөний хүүхдүүд чинь байранд очиж суудаг. Тэгээ доороо 6 дүүтэй байсан. Одоо би жишээ нь 2 дугаар ангид суухад нэг дүүгэнд агуул суудаг ч юм уу. 3 дугаар ангид суухад нэг дүүгээд агуул суuna. Дотор баяр гэдэг чинь илүү их нөгөө дүүнийхэн төлөө хариуцлага, говц сунрын угаах ч гэдэм үү те. Эцсийнхээ урал болсон чил нөгөө 3 дугаар ангийн хүүхд чинь явна. Нэгт хүмүүжил тэр байгаа. Ахаад ээж аавын бас нэг хүмүүжлүүд чинь суур бүр хөдөө гэдэг маань бол бүр нөгөө сумын төв ээж бараадахгүй л ажил шүү дээ. Ер нь бол тууштай байх. Юмыг чанартай хийх, хүнээс цараа алдахгүй байхад юу ч хийсэн хамаагүй гэж ингэж сургацчихсан. Хүний нүд битгий хууржээ, хүний ард суучлахгүй сайн хөдөлмөрлөл ажлыг хийх та хүний хамгийн түрүүнд хөдөлж аав нь хамаасаа уржайл гэж ээж авнуудыг заасруулсан. Манай ээж хуульч хүн байсан. Гэр бүлээсээ авсан юм нь би маш зарчимд, цэгцтэй юмыг хийж байгаа бол өстой эхнээс нь төсөглийн заавал үздэг. Манай хүн хитрхи нэг юм нямбаа ахгүй юу? Бүх юмыг энд байсан бол энд л байна. Нэг зураг үзэл нэгэл байж ахаар чинь ингээл байнгын нэг юм нүдний болон нэг юм хөдлөөд ахаар чинь их нэртэй босч тусламар санагдаад байдаг. Нөгөө нэг киногоо өргөслүүлээ үзчихмээр байдаг те. Яг нэг юм оюун санааны хувьд амарч чадахгүй байгаа байхгүй юу? Манай аав намайг тэгдэг гэсэн. Миний охин юм ихтэй хүн битий хураарай. Чи намайг хураад өнгөрч байгаа юм бол биш. Яг үнэндээ чи өөрийгөө л хурж байгаа. Гэдэг үг айгу толгойд байдیں۔ Өглөө босвол хүмүүс чинь босч ирчээл сайхан гармар уугаачаал сайхан цагаа ууж нэг дэлбэлчээл нэг сайхан цэвэрлдэг шүү дээ. Манайд яг эсэргээр байдаг байхгүй юу? Өглөө босвол нэг сайхан цэвэрлчээл тэгээд араас нь цайгаа уугаад ахиж нөгөө дэлбэлсэн юм ахиж цэвэрлээд яаж ч нөгөө багасаа сурцсан зан гэж яг тийм л идэгэл юм бэл л дээ. Цэгцтэй, ажилсаг, их нэртэй байх ер нь амьдрал сайхан бицтэй. Төвхтэй шүү дээ. Одлаа мэдээ сайхан байлгүй байх юм бэ. Нэртэйгээ нэг гэрт орохоос өмнө ингээл өөрөө сайхан гараараа бүх хувцас аваадаг те гэр орноос та цэмбитэл цэвэрлдэг те янзын л байлаа шүү дээ те эмэгтэй хүний халамжинд одоо те салхуу болчдөг юм байна. Тэгээ сая манай хүн хэсэг байхгүй байлаа. Авдраасаа те нөгөө нэг хогш үрддэг гэр цэвэрлдэг чадваруудаа гаргаж ирмэлтэй бүгдийг ялзуулж байгаа байхгүй. Багтаа сурсан гэдэг юм чинь гэр бүлийн хүмүүжил гэдэг юм чинь хүнийг насан туршид дагаад явж идэг юм байгаа байхгүй. Монголчууд одоо үүдээ соёлоосоо болд юм уу, уламжлалаасаа болд юм уу, ээж би мөнгөгүй нэг хитэнд өгч, аав өгч гээл одоо хэлдээсэл. Ажилгүй хүндсэн амьд чадаад байдаг байхгүй. Тэгээд би даа гарахгүй болохоор зүн хөдөлмөрлөж мэдхээ болчиход байхгүй. Энэ байдлыг одоо эцэг эхчүүд нь болмоор байгаа байхгүй. Гадаад болохоор нэг л хоосон хонох юм бол байдны хүрээс нэг хэд машин бензинг болно. Хүнд ер нь хамгийн их үнэтэй өв хөрөнгө олж очих юм бол төлөвшөл хүүхдэд заасан сургасан юм бүхэн л юм шиг байгаа. Тэгээд тэр нь хайраас үндэстэй байхаараа хүүхэд бүгдийг хайрлах сэтгэлтэй, чадвартай тий мэдрэх, ойлгох зүрхтэй өсдөг юм шиг байгаа. Айхтар ихтэй сургууль төгссөн, айхтар диплом өргөлтөлсөн, айхтар оронд очиод мастраа хамгаалсан тий зөндөл хүмүүс байдаг л да тий харилцаа хандлага нь янз бүрийн хүмүүстэй би уулзаж таарч явсан л да. Одоо за ер нь хүний суур хүмүүжил гэж айгуу чухал байдаг юм байна да. Тэр гэр бүлийн олгож өгсөн хүмүүжил ямар ч их сургуулийн дипломоос илүүтэйгээр өөрт нь насан туршид нь дагаж явдаг эрдэм юм байна даа л гэж ойлгодог. Эрдэм сурсан байж болно. Сураагүй ч гэж болно чи. Чи хүнтэй сайхаар тэгэл миний ээж аавын одоо заа сурсан юм тийм байт юм. Чи бол хувь хүн алдсан чи алдан онсон чи онон энэ амьдралыг өөрөөрөө туулах хэрэгтэй ч юм уу. Чинийх гэдгийг л их сайн мэдрүүлж өгсөн болов гэж бодоод байдаг шүү дээ. Энэ тулганы хүмүүжлэх хэрэг болд юм байна л гэж алхам тутамдаа ойлгож байна. Хүүхдүүдээ яаж одоо хөдөлмөрийн хүмүүжил төлөвшөлд сургаж бэлдэж гин гэдгээс ч юм хуваалцаж. Гент нь ч байд юм уу яа тийм суур нэг юм бас байгаад байх шиг байна. Айхт шүү дээ ер нь. Санаачлагтай. Тий. Хоёулаа гадаадд төссөн байхгүй. Ялангуяа эдийн засгийн хувьд бол амар чамбаа шүү ер нь. Өсвөсөөгөө ферм дээр би тэд чинь зундаа бол бүтэн за тэгээд амралтын өдрүүдэд бол ингээл ирж очоо ингээл байж идэг. Нөгөө өвхөр туглын хараас яв те баасаа цэвэрлэгээл ингээд зүгээр суулгахгүй штэ. Тэгээд зундаа бид нар чи өөрснөө хүлэмжиндээ ногоо цагаагаа тарина бүхтүүд л хийн штэ. Хөөхтүүд Хэрэгтэй үед нь хэрэгтэй үгийг нэлээд хэрэгтэй зүйлээр нь тусаалаад те аль болох хүүхдээ өөрөөр нь юмыг хийлгээд биеийн даалгаад ингэхийг хүсдэг. Хувь хүн талаас нь л амар зөв хүн болгох чансан гэж хэлдэг. Тэр хүүхдийг сургах хүмүүжүүлэх хувь хүний хөгжил тал дээр нь маш сайн анхаарна үхээс бүх юм нь бол хязгаарч бэлдэж өгөхгүй л гэж бодоод байдаг шүү. Хүүхдтэй арандаг хураагаад одоо маш их өндөр байшингийн орой дээр хайшчаад одоо буу гэж байгаатай адилхан шүү. Гарсан замаа мэдэхгүй юм чинь тэр хүн маш өндөр дээр багцсан бол маш хүнд унана. Одоо жишээ нь ээж аавынхаа одоо эрхэлж байгаа ажил дээр
ирээд тэрний мэдрэх, ойлгох гэдэг зүйл их чухал гэдэг байгаа шүү дээ. Ээж ядарсан гоо өвсмөсийн шүүлтж юм нөхөө. Нэг альчуур байсан ч авчаад тох одоо тэгээд ээж авгаа яаж хөдөлмөрлж байна илүү өөрөөр нь их мэдрүүлж өөрөөр нь харилцаанд оруулж сул талуудыг давуу талуудыг мэдэрчхүүл тэр хэмжээгээр өөрийгөө бас нөгөө хувьсгах чадварыг илүү өгөх болов гэж ингэж хичээдэг. Хүүхдүүдийн хөдөлгөөн огт байхгүй болсон байна. Болж игэл унтах гад, болж игэл утсаан барьчих гал ерөөсөө л нэг ингэ нуулцгай дуу те. Тэгэхээр хэм маяг их чухал юм а гэж үзээд байгаа. Одоо манайх 8 гэхэд бол утас нэг дор ингэ бөөндө тавьчтэй. Утас оролдох хүн байхгүй. Тэгээ 9-гээ унтчихна. Өглөө 6 гэхэд бүгд босон. Тэгээ өглөө бөөндө боссон айл чинь орой эрт унтчих. Одоо манай том охин 13 би 23 хүртэл за хүнтэй суудлан зөв хэм маягаар авч явъя л да. Өглөө эрт босгоод тасгал хөдөлгөөн хийлгээд орой хоол идэвхгүйөдөрт нь ус ундын зүв зааж өгөөд дараа нь нөхрийгөө хүүхдээ зөв хэм маягтай л авч явна гэж үзээд хамт хөгжөөд хамт уусаад явж байгаа болохоор боллоо их гоё болт юм ээ гэдгийг илүү мэдэрч штэ гэрвэл. За бид нар чи ингээ өглөө тэгээ 6-гаасаа босоод нэг 6:20 гээл ороод ирдээ. Тэгээд ерөнхийн энэ ч чинь нэг том охиныг хичээл болтол дасгал хийн, цайгаа уун. Амьдралын баталгааг бид нар мэрэгжлэр харж байгаа. Тэр зөв. Тэгтээ заавал нэг ихтэй сургууль төгсөөл нэг мэрэгжил эзэмших юм бол би ингээд ажиллаад амьдрна гэж ойлгоод байдаг. Гэхдээ миний мэрэгжил яг одоо миний сонгох хэвээр мэрэгжил мөн үгүй юу? Энэ мэрэгжил хэр зэрэг эрэлттэй байгаа ч гэдэг юм уу? Тийм дүгнэлт хийхгүй нэг мэрэгжил ингээд сонгочдөг. Тодорхой хэмжээнд хугацаа алдах ч юм уу, төөрөлдөх ч юм уу, зарим нэг зүйлээс залхах ч юм уу, нэг тийм нөхцлүүдийг үүсгэж байгаа юм шиг харагддаг л та. Өөрийнхөө яг юу хүсэж чинь юунаас би одоо цаашаад авд юм уу? Санхүүгээ зохицуулах гэдгээсээ илүү ямар ч хамаагүй сургуульд сураад офс цагаан цамцтаад одоо суух гад байна л да. Хүн ганц ихтэй сургууль төгсөөд тий цаашлаад хөгжөөд явж байгаа сайхан ч гэсэн яг тэрүүгээр ажиллахгүй байгаа моментууд их штэ. Манай монголчуудад энэ одоо маасараад нэг бакалавр, магистр, доктор гэл тэр одоо яах гэдгийг мэдтггүй улсууд байна штэ. Тэрний орн зүгээр тэр бакалавр төгсчөөд мэргэжилтэнд таалагдчихвэл тэрийг хөгжүүлээд магистр зэрэгцтэй явдсан байгаа. За чихгүй зүгээр орхиод дараагийн юм руугаа шууд шилжиж юм шиг байгаа. Ээж аваа минь одоо хоёулаа төрийн байгууллагад ажилласан байсан. Манайх ч одоо олоолаа байсан. Энд хоёр охин дүү маань хоёр ах гадаа сурч байсан, их хэж цавхан сурч байсан. Ээж аваа энэ дөрвөн хүний төлбөрийг идэж өгөх өмсгөх бүх юм татаас ингэж явуулж байгаа шүү дээ. Энэ ачаалал ээж аваа үнхээр дийлэхгүй юм байна. Дээр би 8-нд гарсан. Манай аймагт 98-99 онд гэжсэн ямар тийм алим чимс захтар юу ч байгаа. Гэхдээ би анхудаа одоо алимыг гоолтод оруулж ирсэн. 53 30-та дүүрэн алим чимээ зөөгөл би дээш оруулдаг гэсэн. Ингээл хөлсөө гоожуулаад дөрөв давхад ингээл шөнө зүгээр хамгийн халуун шатаад ингээд зогчоод одоо нэг талдаа одоо алдсан онсон ч сургуулиуд яваг ингэж хөдөлмөрсөн миний зүв байсан. Би ээж аваад ач тусаа өгөж зүүж ачиг үүрлцэн. Тэгээ миний ээж авч намайг ойлгодъё. Баярагдахаар өөр өөрсдөө хүнд илүү хуваарлж хүний төлөө явсан их ойролцоо юм шиг санагдтыг. Хэл усны, компьютерийн мэдлэг ч юм уу бас байна л да. Амьдралд бас сурсан байх юм бол хэрэг болохоор. Гэсэн ч гэсэн цаг хугацаа гэдэг маань яг тухайн үед ямар байсан. Тэгэхээр ээж авдаа илүү тусалсан, илүү ах トゥ удээ тус хүргэсэн гэдэг маань бол маш их том үнцэн, маш том гоё мэдрэмж, маш том гоё хайр, илүү хүндлэлийг ингэж нөгөө амьдралд ингээ өөрт мэдрүүлж яадаг. Тэрэнд бол харамсаад одоо нэг ч боддгоо шүү дээ сургууль сурдаг байж гэдэг юм тийм. Шөнжөнгөө би нэхий оёод, нэхий бэлв, нэхий гүрдэг оёод доошо орсоо явдаг байсан. Яг хүний амьдрал баяа. Кэрвэ сурсан бол нэг 3 жил 4 жил сурж таарна л да. Тэр мэрэгжил эзэмшний ач тус гарах ч юм уу. Одоо энэ ингээл найз нөхд ангийн хамт бол ингээд нэг хүмүүс харж байгаа чинь 2 дээд сургууль төгссөн, нэг сургууль төгссөн, нэг тийм төгссөн гэж яаж л яхан сайхан л. Тэгтээ хөдөлмөрийн хараад амьдралыг хараад ахтар ингэж явж чадаач үгүй ч гэсэн бас бодол байна. Хүүхд насныхаа мөрөөдлөл мэрэгчтэй сонгосон. Тэгээд яг хөө мэрэгчлээ нэг баггүй хугацаанд бол ажиллаж исэн. Амьдралын туршлагатай болохоор ийм юм хийх юм бол би таашаалтайгаар ад жаргалтайгаар хийх юм байна гэж л одоогийн хийж байгаа зүйлээ сонгосон юм л та. Бид хоёр ч ингээд 16 17 одоо жоохон өвтөд штэ тийм ээ өөрснөө ирж хайж исэн үе дээр л гадагшаа яваад. Олон жил нөгөө хүний нутагт аав ээжээсээ хол нөгөө хайртай хүмүүсээсээ хол амьдралын хар ухаанаас маш том сургамж авсан гэх юм да. Мэдээж бол боловсрал эзэмших ёстой. Одоо жишээ нь манай нөхөр одоо хуулиар суулаа гэхэд яг аргагүй хийж байгаа бизнес нь бас л хэрэг болж байгаа. Бид нар одоо жишээ нь гадаадын хөрөнгө оруулагчтай ярихад яаж хилцээрээ хийх үү, аль аль талдаа ямар байдлаар ашигтай юугаа хийх үү гэдэг юм уу. Би одоо санхүү эдийн засгаар сурлаа гэхэд хөрөнгө оруулагчтай яаж олох уу, одоо бизнес дээр энийгээ яаж ашиглах уу. Сурсан юм болгоно нь ер нь бол хийж байгаа зүйл маань үнцэн нэмээд нөлөөлөд ингээ явж байгаа л та тий. Гэхдээ яг хөдөө аж ахуйнхаа яг гол цөмд нь ороод ингээ хийгээд ирэхээр мэдгүй зүйлүүд өчнөө
Хөдөлмөрлөж юу сурах уу гэдгийг мэдж явах хэрэгтэй байхгүй. Байнгын туршиж хөдөлмөрлж явах хэрэгтэй л гэж би бол хөвдөө бодоод байна. Ер нь л практикаас их юм гарна штэ. Сүүлийн Японд төрийн бодлого судлалаар бол би сураад ирсэн. Тэр маань надад ямар хэрэг болдог вэ? За одоо жишээ нь малчт маань гол одоо бэлтгэний нийлүүлэгчд. Тэгвэл бид нар хамтдаа хөгжиж энэ салбар хөгжих юм байна. Зөвхөн бид нар одоо нэг илүү мөнгө олох гол ингэж яах юм бол яг богино хугацаанд 5 жилдээ амжилттай байх. Гэхдээ урт хугацаанд удахгүй бид нар малгүй болох юм байна. Яаж энэ хүмүүсийг бид нар хөгжүүлэх ёстой? Илүү бизнес төр сэтгэлгээг нь илүү суулгах ёстой юм чи гэдэг юм. Улс тэгвэл яг энэ салбар дээр ямар үүрэг оролцоотой орж ирэх вэ? Хувийн хвшлийнхаа ямар оролцоотой байх ёстой? Олон улсын байгууллагын тэр бүгдийг чинь том зургаар ингэж харах одоо хэрэгцээтэй байгаа учраас одоо сурсан юм маань яг энэ дээр л одоо нэлээд гарч ирээд тийм ээ. Хийж байгаа ажлууд маань хоорондоо уялдаад ирдэг болохоор надад бол айгүй тийм кайфтай. Би бас нэг зүйлийг боддгийн. Хүн болгон өөрийнхөө цаг хугацааны бүсэд амьдраад байгаа юм шиг надад санагддаг. 19-т гана ажлын талбар дээр гарч исэн бол 29-т ажлын талбар дээр гараад ганагийн 10 жилийн хугацаанд хийж чадсан карьерийн өсөлтийг 1 жилийн дотор хийх тийм тохиолдол байдаг. 35-та захирал болоод 5 жил ажиллаж байхад 40-т захирал болоод 20 жил ажилладаг ч байдаг юм уу те. Ингээд нэг юм хүн болгоны цаг хугацааны бүс арай өөр байдаг юм шиг. Гэлээгээд зүгээр суугаад те. Би ч нэг 30 хүрээл захирал болчих юм да те. 35 хүрчиж иргэдийн төлөөлөгчтэй оролцож суух юм байгаа юм да би ч одоо гэл те. Бас тэгээд л болохгүй л да те. Урдаас бэлтгэгдэх хөдөлмөрийг дагаад тэр урдаас суралцах зүйлс бий болох юм шиг надад санагдал идэгий. Огт ажил хийгээгүй ээжижил даргаыг бодоод байдаг те. Яг үнэ. Тэгвээс амар мундаг юм яриад нөө. Надад яг юу хэрэгтэй байгаа? Миний амжилттай ажиллаж амьдрахад юу хэрэгтэй байгаа юм бэ гэдгийг урт богино хугацаанд олж явна гэдэг л өөрөө боловсрол үсттэй. Тийм. Энэ олон мэдээлэл донд энэ их гадаад дотоодын одоо үнэтэй төлбөргүй олон сургалтууд дундаас хүн яг өөртөө хэрэгтэйгээ яаж шүүж авах вэ? Тэгэхээр дэлхийн боловсролын хандлага бол энэ богино хугацааны тэгтээ тасралтгүй маш хурдцтай ингэж өөрчлөгдөж байгаа нийгэмд яаж хүн гэлс одоо мэдлэгээ дэвшлүүлэх ёстой тэр нөхцөлийг нь бүрдүүлж байгаа энэ системээр бол гараад ирсэн байгаа. Мэргэжил сонголт гэдэг одоо өсвөр үеийнхэн рүү очил тоо. Тодорхой хэмжээгээр ажлын байрнуудад танилцуулах, тэрнийг жоохон амсуулах гэдэг юм их чухал шүү гэдэг байгаа шүү дээ. Манайд л одоо тэр бол байхгүй байгаа. Тийм байхгүй. Ерөнхийдөө бүх бизнес салбарууд танилцуулга маш их хийх ёстой байгаад байгаа юм. Тэгжээж нөгөө нэг 10 жилийн төгсөх ангийнхан маань явж үзээд тэнцэнээс аль нь яг надад таалагдж чинь гэдэг юм уу те. Монголын бизнесмэнүүд бизнесийг нуудаг байхгүй. Очоод үзээ танилцгаар ингээл болохгүй зөвшөөрдгөө. Ингээл нэг том хашааны цаана баахан пайз байгаа гэдэг. 10 жилийн сургуулиуд ч гэдэг юм уу тэд нарт бас бид нар хүсэх юм бол өхөр туглууд одоо нөгөө Монгол ахуйтайгаа илүү ойртох те ногоо цагаа тарих ч гэдэг юм тэр бүгдийг нөгөө нээлттэй ингээл орхисон байдаг. Сурч байгаа оюутнууд энэ чиглэлээр бас илүү мэрэгч байгаа хүмүүсийн хувьд бол манай дээр ирээд яг боддоор ингээ оролцоод практика хийгээд явхад бол нээлттэй. Анх эхлээд нийлээд за аль гэр болоод ингээ амьдрнаа гэ би нэг түшээд ингээ амьдралыг эхлүүлж явахдаа ийм л амьдралыг босгох юм шүү гэж ямар зураглал харж исэн бэ? Тэжээл. Ихчээрт юу гэдэм би нэг олсон те. Эхнээс л их том алсын хараатай байсан шүү. Яг л бодсноороо л явж гин. Хоёлаа гадаадд сурна, гоё бизнестэй болно. Хоёлаа ингэн нийгэмдээ хоёлаа тодорхой хэмжээнд ингэ бодож исэн юм ямар ч үс эхлээл бол явж гин. Нөхөртэйгөө суухад одоо бас их нэг нөлөөлсөн юм. Манай хүн аюу тийм томор юмыг аюу гоё хардаг. Ханаа сонгосон халтгаан бол мэдээ залуунаас нэг гоос сайхнаа харалгүй л яг хөө мэдээ. Гэхдээ яг нөгөө манай хүн чинь нөгөө одоо номын нөхөртэй тийм. Би болохоор нөгөө талны ер нь илүү хөдөлмөрлөх туртай. Энэ хоёр нийлүүд нэг юм гаднаа гэж одоо бодсон шүү дээ. Саяхан л да хэдхэн өдрийн өмнө манай ихнэр нөгөө нэг хажуу өрөөний хоёр ч бас хол явцсан байж шүү. Тэгэхээр миний бүр инээд хүрээд анх хэлжсэн надад бол бит хоёр маш том зүйл хүрсэн гэж боддог. Анх эхлээд бүхэл надад нэг ширхэг байдаг гэсэн байгаа байхгүй юу? Нэг л халбахтай, нэг л сэрээтэй, нэг аяхтай, нэг хутгатай, тэгэл нэг л гоцтой тий. Манай хүн ирээл бит хоёр нэг гэрт ороод бүх юм хоёр таа болсон. Би бас аавынхаа ухаан нэг аяга мундаг юм болгож ирдэ. Хоёр хүүхдтэй хоёр ижлэхэн аяга авчгүйд явсан. Нэг аягийн алдаж хагалчаад уйлж ирсэн удаага. Нэг бас нэг эндэг юм манай төхрийн өвөгийн гоц сэт юм битээр төгсөн хоёр ижлэхэн гоц. Тэгээ одоо л тэрийг ингээл өнгөлөөл би өөрөө гараараа өнгөлөөл өнгийн солиол явдаг. Бит хоёр их багасаа нийлсэн учраас аж ахуйн хувьд өсөхийн хэрээр бит хоёрын
хүмүүжил бас нас бас өссөн байхгүй. Бид нар чинь хүүхдэрээ нэлцэн учраас хамтдаа том болсон байхгүй. Өсөж тойронсон. Тийм учраас амьдралыг бий болгох гэж нэг халбах сэрээ, нэг сандал ширээтэй авсан бүх юм түүхтэй дурсгалтай. Нэгийн ч бид хоёр хүнээс бэлэн авч байгаагүй. Гэрээ ингээд харах юм бол бид хоёрын бүх тавилга бүгдээрээ түүхтэй. Манай эндүү хүртэл бүн дурсамж байдаг. Одоо 9 жилийн ойн дээрээ манай эндүү маань шатлаа. Бас жоох харамссан тий. Тэ хайж чадахгүй байгаа шүү дээ. Ямар мөнгөөр авч исэн гэдгийг хүртэл санаад байгаа байхгүй юу? Бид хоёр яг танилцахад бол манай хүн бөмбөр худалдааны төв дээр 8 хийдэг. Би болохоор нэг тэм жижигхэн дэлгүүр дүүнэртэйгээ ажилуулдаг байж гад нөхдөөгөө бөмбөр дээр танилцсан. Дарахад манай хүн гашаагаа аваад нөгөө гэр бүл баталгаажуулахад 500 сая төгрөг өгчээсэн шин. Хоном бариа аваад манай хүн тэрэгээрээ 100% шинээр авъя гэдэг. Тэгэл ойр зурах аймаг ягаал. Тэгэл гэр бүл болж илаа. Бөмбөрийн тэнд манай юу цэцэрлэг байдаг байсан. Тэгээ бид ч өглөө цэцэрлэг дээр гоё хөхтэй явж очиод тэгэл би ажил руу орно. Гэхдээ тэр чи ихтэйдэг болохоор хоёулаа дандаа ихтлгүүр л байна. Ихтэй тийм бөмбөрч ихсээс араа сонгоно. Тэр хооронд ойлоод л гадуур тэгээд энэ л хожоо суурш шүүгээд бид тэр байнга л өглөө болгоо яа. Нэлээл их юм өрөөдөж ярина л да. За одоо энэ хавьд байртай болъё. Тэгэл машин юмнаатай болъё. Ажлын байртай болъё. Гэр бүлээрээ аялье гэл тийм ээ. Тэгээ хоёр талаас хоёулаа ямар хөрхөн мөнгөө цуглуулад машин авсан. Өдрийн 50-50-ыг хоёулаа цаашаа цуглуулдаг шүү гэж байна. Тэгээ ч одоо төвтийн голооргоод би энд чи энэ тэгэл бид тэр яс машин мөнгө өсгөж лээсэн 40 мянга төгтөө болсон. Тэгэл дараад нь яг хоёр хүүхэдтэй 24-р 19 төсөл яг тийм төгсөн тийм. Хамтдаа нэг зүг рүү хараад хамтдаа яг нэг зорилготой, нэг жолоотой, баг гэхгүй мөрөөдөлтэй сайхан хөдөлмөрлөхөө тийм. Баг багаар шатаар ахаал гардаж хоёулаа хийсэн болохоор илүү энэ амьдрал амттай байна л да. Анх одоо сандгал охолдоо манаа за харин өстэй хоёулаа 5 жилийн дараа гэл хэлжилсэн тэрэндээ хүрсэн одоо ахаал 5 жил гисэн л байгаа. Тэгэхээр бүх юм нэрээ 5 жил гэж явд юм байна тийм. Анх дээр дөнгөж нийлээд нэг удааг багтаа. За хоёулаа нэг яараа хүүхч ухтай болно гэж ярихгүй. Хоёлаа 4-5 жилийн дотор л тий гэр бүлээ зохион байгуулад сургуулаа төгсөөд ингээд тий өргөхтэй болно гэж ярьдаг гэсэн. Яг л тийм байсан. Дараагийн төлөвлөгөө чинь бас л яг 5 жилийн дараа байсан тий. Ажлын талбар дээр чи карьерийн өсөлтийг 5 жилээр хараад байдаг байхгүй юу? Төлөвлөдөг. Хит холих болчих юм бол төлөвлөгөө гэж харахгүйгээр мартах тохиолдол байдаг юм шиг байна. 5 жилээр төлөвлөчих юм бол надад айгүй тохироод байдаг юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Нэг юм айхтар басан юм шахуу биш. Залуу гэр бүлийн хувьд нэг 100 гаруй сая төгрөгөөр байр авах бол айхтар жилийн дотор 2 жилийн дотор биелэхэд манай өнөөгийн нийгэмд хэцүү байхгүй юу? Тийм учраас 5 жилийн төлөвлөгөө гэдэг зүйл бас болж байгаа. Төлөвлөх гэдэг маань их л мөрөөдөл гэсэн үг шүү дээ. Мөрөөднө гэдэг чинь тэрүүгээрээ хөдөлмөрлөж тэрэнд хүрнэх шат. Бүр алсын юм мөрөөдчихэд нэг том хаавас авандаа гэд насаараа явбал бас хэцүү. Баг гэлтгүү. Яг ярьсан гараад бит хоёр нөгөө бүтээгээл цахин зарцуулах, олох төлөвлөгөө гэдэг маань гаргачих жишээтэй. Нэг олж авсан хувь тавилан тэгээд хамтдаа хүсч зорьсон мөрөөдөл тэгээд хичээж зүтгэсэн хөдөлмөр энэ бүхний л үр дүн явж байгаа шүү дээ. Мэдээж аль гэрийг эр хүн авч явах ёстой гэсэн тийм ойлголттой явдаг. Гэхдээ тэрний хажуугаар энийг надаа ял болгоог байхгүй манай эхнэр. Хүний бас эхнэр тийм бахаар тасралтгүйгээр өсөж дэвжиж үргэлжилдэг юм удаа л гэж би ойлгосон. Түүнээс нь ч мэдээж ганц хүний амьдрал биш хоёр хүн хоёулаа байгаа. Адилхан л бит хоёр цуг хөдөлмөрлсөн, цугал зорьсон, цуг тэмүүлсэн. Ерөөсөө дандаа хамтын юм байгаа. Бүх юмдэр бол баярлалтай би. Энэ хүнтэй суусан да гэдэг юм уу ханаа ингэж олж авсан да яг харахгүй миний өмг түшиг ингэж болж явдаг хамгийн хэцүү үед хайртай хүн ингээ алдаа тажууд байж л байдаг амжилт юуны ард дандаа л энэ хүн байждаг байхгүй юу өнөөдөр ингээд нэрээ яг хинч бит хоёрт маа гэд бэлэм өгөөгүй өөрснөө босгосон гол суур үндэс хамгийн хэцүү ажлыг энэ хүн л нуглаа явж байгаа шүү дээ би ч нөгөө түрүүний хэлдэг тэр илүү оюуны одоо илүү бичиг цаастай холбоотой ажлуудаа л илүүтэй хийхээс биш адилхан типийн ч гэдэг юм уу ийм хүнтэй суусан бол яг тэр бодит юм хийх хүн байхгүй шүү дээ тий бүхэл юм дээр л хоёр биендээ дутуу талуудаа нөхөж өгөөл бизнес дээр ч гэсэн бид хоёр өөр өнцгөөс гарч ирнэ шүү дээ тэгээ яг голдоол уулздаг юм шиг байгаа юм санхүү гадаад харилцаагаа манай хүн бусдын бие л одоо даадаг байхгүй тий олон сургууль төгсөж төлөв бүлийн боловсролтой болсноор бас энэ нэг компанийн санхүүг нэг асуудалгүй явуулж гин дараагийн шатны хөрөнгө босголт гадаадын харилцагчийг олж ирэх гэдэг юм уу тэр тал дээр бол мэдээж нөмөр нэг одоо энэ хүн зохион байгуулж байгаа шүү дээ. Миний хань намайг одоо цэцгээр бол одоо усалдаг маш их дэмждэг. Миний төлөө яг бурхнаас цаяасан хань энэ хүний хажууд би илүү их сайхан тайван амгалан тэгээ гэр бүлээ гэсэн шин хүсэл нь үнэхээр гоё. Гурван сайхан үрттэй улс их орондоо тодорхой хэмжээний одоо ингээд хувьтай чамтай амьдарч байгаа одоо би баярлж явдаг шүү. Хандаа хайртай шүү. Өмнө нь бол ингээл миний төвшиг толгууртай миний
охины аав нь те энэ хүн л миний охин зөв хүмүүжлийг ойлгож байгаа. Энэ л намайг төсч тулж байгаа гэж хардаг байсан бол сүүлийн 7 сар 8 сарын хугацаанд миний амьдралд миний аавыг орлох гэж ирсэн хүн юм даа гэж харж байгаа. Өөст. Би 12 настай байхдаа ээжийг алдсан. Манай хүн чинь бас нэг аав гүйсэн. Ойлаа биений хаяг дутуу нөхөх гэж нийлсэн юм байна да гэж ярьдаг аахгүй. Тийм битэр биенд идэж хэлдэг л дээ. Тийм. Намайг ээжтэй алгасан, би нэг аавтай алгасан ч гэдэм үү те. Эцэг хүний нөмөр нөөлөг байдаг юм уу? Оролцоо, эцэг хүний тэр гэр бүлд байх хувь маш их байдаг юм байлаа. Би тэр зүйлийг өөрөө нөгөө нэг өгүүлээд өссөн болохоор хантайгаа суугаад аавтай болсон байхгүй юу? Сайн нөгөө нэг Америк яваад бид гурав Америкт байхад аав маань Монголд өнгөрсөн. Өө за би юм ярьж чадахгүй байна. Манай ээж намайг аягүй бага байхад гадагшаа явчаад 14 жил болзог байгаа шүү дээ. Нэгэн дээр нь 14 жилийн дараа очиход нэг нь энд өнгөрчл байдаг тий. Бурхан болж л байдаг. Амьдрал бас мэдээж үгдгийн дандаа сайхан байхгүй тий. Янз бүрийн талыг харуулж л байгаа юм л да. Богино хугацаанд ч гэсэн автагаа амьдраад маш их зүйлийг ойлгож авсан. Маш их зүйлийг мэдэрсэн. Эхнэрт маань олгосон тэр хүмүүжлийг богино хугацаанд ч гэсэн надад бас өгсөн л доо энэ хугацаанд. Тэгээд миний ханд олгож исэн тэр суур хүмүүжлийг миний охинд маш сайн олгож өгсөн. Миний охиныг өсгсөн. Бүхэл зүйл нь одоо өгүүлэгдэж байна гэдэг юм уу те. Өөрөө аавгүй байсан болохоор тэр юм уу багасаа л нэг тийм ойлголттой болцсон байсан юм аа. Би хүүхэдтэй болох юм бол амар гоё аав байна да гэд. Бараг миний мөрөөдөл болсон байсан байхгүй юу. 2013 онд охиноо төрөл охинтой болчоод тэр үед хамгийн сайхан байсан. Тэгээд хүүхэдтэй нөгөө нэг өмсүүлэх мэдрэмж бас гоё юм л шүү дээ. Би бинээсээ суралцсан юм юу байсан? Тийм зүйл байсан уу? Одоо ч байх шүү дээ. Байж шүү. Монгол хоёр Насаанаас сургаж штэ гэж. Би маш их өрөлгөн талдаа байхад баяраа нэлээ хямгтай талдаа. Миний тухайд бол яг жоохон 8 арилжаа хийсэн хүнд алдж онжсэн, авчаас өгжсэн юм байна. Миний тухайд жоохон мэдлэг хашаад талдаа төвшин байсан тий. Тэгээ яг явтан дүн чинь нэг энэ уусна. Хоёулаа очроо олох гэж тэ нэлээ бод сүүлдээ хоёрын нөгөө ойртоо 50-50 хувилан тийм ээ. Манай хүн бол санхүүтээрээ маш чам бай. За би бол нөгөө эмэгтэй хүний бас нөгөө энийгэж гоё ойлгочмаар тэрийгээ ч ингэчмээр санагдаад ингэдэг. Тэгэл даруулна шүү дээ санхүүгийн юм дээр шал хэрэггүй юм наадах чинь ч гэдэг юм аа. Ингээд хоёр боловсролын талдаа ч гэсэн хоёр юм юу байхгүй юу. Би болохоор хүн байнга сурах хэрэгтэй, байнга хөгжих хэрэгтэй. Манай хүн бол илүү практик байх хэрэгтэй. Дараа нь одоо юу гэдгийг тэр хэрэгтэй юм аа ч гэдэг юм ингээд суралцаад явах юм бол дуустгүй юм байна. Хэрэгтлэн дээр дээ хэрэгцэн дээр ингээл мөнгөн дээр очиод маш хэцүү байдалд ороод тэгжсэн үед байдгүй. Байлгүй байх вэ? Нэг ахтар нөгөө нэг ажил хийж эхлэхгүй байсан үе шиг мөнгөгүй байсан үе бол зөндөл байгаа шүү дээ. За мөнгө оллоо. Мөнгөндөө хандах хандлага бол бид нар төлөвшөөгүй байдаг эхлээд тий. Залуу хүний нөгөө нэг гинэн дэврүүнээр мөнгийг ингээд үрдэг зарцуулдаг. А тэрнээсээ сургамж авч исэн тохиолдлууд байдаг уу? Миний хувьд байгаа. Ахтар тооцоодоо байх гад байдаг юм шиг хэрнээ өргүү зардал гаргаад идэг нь би баха. Одоо нэг хүмүүсийн тэгдэг шүү дээ тий. Эмхнэрүүд эмхтэйчүүд мөнгө үрээл нөхрийнхөө картыг мартыг манай эхнэр тийм байдаггүй байхгүй юу? Нэг л удаа зоригтойгоор хэрэгтэй үедээ хэрэгтэй юм авчих юм бол тэрнээсээ илүү юм хоримтлэгчдэг байхгүй юу? Химнэлтийг маш их хийж идэг. Тэгвэл ингээд шээ авах их дуртай үндэ манай. Тэнгүүт ингээд багаар ингээд нэг хумслал ингээд аваад идэг хүмүүс айгүйх байдаг байхгүй анзаараад хахад зүгээр ингээд аргалаа яваад идэг. Яг уу ингээд болоо л байгаа юм шиг хэрнээ цаана маш их мөнгийг зарцуулж идэг. Харамч хүн хоёр төлдөг гэж нэг үг гэдэг чинь манай гэрээ үед яг тийм л зарчмыг баримтдаг. Хоёр авахгүй, хямдыг харж авахгүй. Үнэхээр хэрэгтэй байна уу? Хэрэгтэй байна. Чанартай гэнэ гэдэг тийм бол нөгөө хоёр төлснөөсөө илүү хямд нэг тусдаг. Тэгээ тэр нь чанартай удаан эдлэгээ байдаг. Цаг зав бас амар хэмж өгдөг шүү дээ. Хоёр явснаас нэг явах юм бол илүү цаг зав хэмнэн тий. Үргүү гэж одоо хэлэхэд хаашаа юм бэ? Гинтийн төлөвлөгөө зардлууд хэр гаргадаг вэ? Гинтлийн төлөвлөгөө зардлууд манай гэр бүлийн хувьд ер нь бага шүү дээ. Хүүхдийн хүсэл шаардлагын дагуу бол гинтийн юмнууд бол гардаг л да. Айл болох тийм гарахгүйг нэгт хичээдээ. Энэ сар тэдийг хэрэглэнэ. Тэгэн гэдэг бас айлууд байдаг. Манай гэр бүлийн хувьд нэг айхтар тэгдэггүй. Гэхдээ ямар нэгэн байдлаар зориггүй гараад гинтийн шийдвэрээр ингэж юм авах худалдаа авах ч юм уу. Яг тийм юм бол нэг айхтар байдаггүй. Цагийн тулгаж авахаасаа илүүтэйгээр би айгүй эртнээс төлөвлөдөө. Сая Америкээс ирэхдээ одоо ирэх 12 сарынхаа шинэ жилийн ширээгээ ингэж цаад биеийн таван дээр ингэж тавина гэсэн бодолтойгоор би сая аяг тавны комч гэдэг юм уу те яг тиймэрхүү юмнуудаа худалдаа авалт хийгээд ирсэн байгаа. Ялхтныхоо тоглоом бүгдийг аваад ирсэн шүү дээ. Бид хоёрын хувьд нөгөө хар багаас нөгөө хүний нутагт ингээл оюутан хэрэггүй юм зарцуулах нэг сонирхол бол байхгүй. Тухайн үед нэг гадаад гарч мөнгө байхгүй, эцэг ихийнхээ
байрыг банкнд тавиал тэгээд явцсан болохоор хэрэгтэй зүйл маань юу вэ? Хэрэггүй маань юу вэ гэдгийг хинээс л ялгаж сурж байгаа юм л та. Аль болох чанартайг аль болох эмгийн тийм юу байхыг бол ингэж хичээж амьдардаг л та. Төлөвлөөд хамтдаа яваад зөв үү, буруу юу гэдэг айгуусаа ярилцж. Юу хэрэггүй юу? Тэ тэрийг л айгуу гол нь. Хин бол нөгөө нь хүссэн үсээгүй нэг айхтар хэмнэлт хийх гээл айхтар нэг Хэрэггүй зардал гараад ах нь бас багсчны юм шиг надад санагдаад байдаг шүү дээ. Худалдаа авалт хийгээд өөртөө ажруулыг санхүүгийн хувьд амар зарцуулаад тийм юм хийж боддгоо. Сая төрсөөр нэг хэд л яалаа. Ороод ирсэн чинь манай нэг талын хан одоо энэ студийн ханархуулах л та. Ян зүрийн өнгийн цас хаашлаад битүү зүрх наагаад тэрийг авч байгаа хүний хувьд надаас үнэхээр гоё байхгүй те. Би тэр чи өөртөө нэгт кайф авч ийн. Эргээд өгж байгаа хүндээ бас ажиргал бэлэлмээр байна. Цаад дутгаараа би бас охиндоо бас одоо нөгөө яг юм сурж байгаа үе учраас сургая гэж бодоод тийм юм хийсэн. Битээжин дээд доороос хар цандах хүн байхгүй. Өөртөө бор руу явж байгаа юм чинь. Болгоомжтой гэдэг бол хүнд нэг тийм буруутахгүй байх. Болгоомжтой л ёстой. Ерөөсөө л оновчтой юм л авна. Оновчтой юм л хэрэглэн. Нэг хүн дагаад нэг найз зөвхөн дагаад өдөр шөнөгүй яваад амралт гэсэл юм уу наригд надад яваасахтай биш. Арчин үр хөөгд байна. Гэр орон байна. Мэдээч хүнл юм чинь бас найз нөхдөдөө гарах барих тийм юмуд байлгүй л яах вэ? Гэхдээ хизээч компанийнхаа мөнгнөөс ингэж авч бол хариуцлагагүй юм бол хийхгүй. Яг үндсэн өөрсний цалин гэж авч байгаа зүйлээс илүү тэр зүйлүүд бол ингэж юу яага явж байдаг. Тэгвэл мэдээж төлөвлөгөөнд чинь бол одоо гэр бүлэрээ жаргалтай хамтдаа байх, амрах, зугаалах, аялах ч гэдэм үү байна үсттэй байлгүй яах вэ? Тийм төсөвөл бол тусгагдчих штэ тий. Байх л байх та. Тэгтээ сүүлийн 5 жил Хомигдсон. үнэхээр нэг ч юмд явсангүй гэр бүлээрээ. Нэг жил амтч үүдсэнгүй. Нар манднаа л гэж явчихсан штэ. Зөнгөө нас залууч байна штэ. Шопинг хийж стрессээ тайлтагч гэдэг юм уу? Тийм тохиолдлууд гардггүй. Бас гоё штэ өгнөл. Өөрийгөө шагнаад урамшуулаад авах гоё дуртай. Гэхдээ завууч болж Манай жигээс нэг хэсэг төрөлөө гараад палаж гэдэг нь цогцолдог гэсэн. 100 муу гарсан байхгүй. Тодорхой хэмжээ басны сэтгэл санаач болон хамт садны гэдэг чинь дэлгүүрээс сонирхлог болсон. Нөгөө манай ижлийн охтууд бас саяхан тэгжсэн. Би нөгөө охтуудаа дандаа хөдөлмөр хийснийхаа 20-30% өөртөө ингэж зарцуул. Хүн өөрийгөө урамшуулах хэрэгтэй юм аа. Бүр нийлж байгаа дэлгүүрх хэрэгтэй байсан охтуудаа уриалаад. Гэсэн чи сая ерөөсөө та тэхэ болчихжээ гэд. Сэтгэл хөдлөлөөр гэдэг шиг мөнгө байгаа юм чинь авчин л гэж үзэх гээд байдаг гэсэн байхгүй юу? Ер нь бол одоо багасаа л байна. Хэрэглээнд ер нь яаж ханддаг вэ? Бидний өнөөдрийн хандж байгаа хандлага бас зөв байна уу, нийтлэг тий? Хэрэглээ гэдэг зүйл маань бол мэдээж хязгааргүй тий. Хязгааргүй хэрэгцээ хязгаарлагдмал нөөцөөр хангахын тулд тэрэндээ стресстэй, тэрэндээ түүртэй л тий. Нэг iPhone 11 авчихсан гэдэг ч юм уу тий. Өөрөө өөрсдөө ямар ч хэрэггүй зүйлсээр стресс түлээл тий. Ингээл яваад байгаа юм шиг санагдаад байдгийн. яг үндэ жоохон тансаг хэрэглээр рүү орчих гол. Нэг л үнтэй юм лизингээр баахаа авчихсан. Тэгэл нөгөө тий. Зээлэндээ ингээл нэлээ хямраал ингээ яваад байдаг. Хятад бодоод их 500, Монголын 600 гэж яах нэг дийлгүүд ямар нэг брэндийнх 1000 гээл байж байгаа шүү дээ. Тийм л мөнгөгүй бол ягаад тийм 1000 бодоод авцгаад байгаа. Мөнгөө хэрхэн юунд яаж зөв зарцуулах вэ гэдэг л одоогоор ойлгож амжаагүй л гэж л боддог байгаа байхгүй. Хэрэглээний боол болчиход байгаа. Тийм. Тэгэхээр нөгөө нэг сайхан амьдрал чинь амар гоё утас барих юм уу те? Айгүй үнэтэй хувцс өмсөх юм уу? Машин унах юм уу? Өөрөө ихлэ тодорхойлох хэрэгтэй юм шиг байгаа юм. Хамгийн сайхан аз жаргалтай амьдрал 50 байдлаас эхэлдэг юм уу? Тэгэл гэр бүл сайхан 50 байх юм бол тэгэл 5 антай гэртэй байна уу? Би 5 устай байна уу те? Одоо юу гэдгийг тэр бол нэг хайхтар чухал биш баха. Дутуугийн зовлон гэдэг чинь хүн нөгөө нэг мөнгөгүй бол хэцүү байна гэлдэгдэг штэ. Яг сэн дээр хүн чинь мөнгөтэй аваад жаргалтай байдаггүй. Хэрэг хэмжээнээс хэтэрсэн хэрэглээ рүү тэмүүлдэг, уралддаг нэг юм хандлагатай байгаа шүү дээ. Амьдрал ерөөсөө тэмцэл болохоос ш уралдаан биш гэж би бодоод байдаг. Зарим хүмүүс бас нэг юм хитрхи хэлбэрт баригдаж юм авах гэдэг юм аа. Нэг юм гоё харагдахын тулд ч юм уу нэг юм шаардлагагүй зүйлүүдийг нэг юм аваад байдаг. Тиймэрхүү хүмүүс байдаг л да, эргэн тойронд байна мэдээж. Монголчуудын нөгөө бусдаас илүү болох гэж нэг хичээдэг гэх юм уу. Тэр ингэсэн байхад би яага ингэдэг нэг барьцалцсан тий. Зан чанарнаас нэлээд нөлөөлөд байдаг юм болов уу гэж ингэж боддог. Надаа юу гэж санагддаг гэвэл том машины лизингэд сард магадгүй саяыг төлдөг байлаа гэж бодъё. Тэгсэн дорвол миний хэрэгцээг хангах сонголтыг хийж агаад тэрийгээрээ маш сайхан эрүүл хүнс хаа байна гэдгийг олж байгаа гэр бүлээр хэрэгжих юм бол тийх ёстой байхгүй яг үнэ. Чихэр жимсгээс илүү эрүүл хүнс ч гэдэг юм. Говцон дээр хэдэлцээ даарахааргүй дулаан одоо нэг юу ч гэдэг юм ноол урны илүү дээрч гэдэг юм уу. Эрүүл байхын чухал юм байна. Нөгөө хувцснаас ч илүү тэрний тулд хоолндоо илүү мөнгөө зарах ёстой гэдэг мэдрэмжийг ер нь бол худалчуунд одоо л ойлгож байна даа. Манайх одоо нэг хооллолтыг анхаардаг болсон шүү дээ.
Маасараа санхүүгийн тэр боловсрол тийм ээ дутмаг байна гэж тэр бол яг үнэн л байгаа юм л та. Хаана хуримтлал үүсгэх ёстой, хаана бид нар одоо урьдчилан сэргийлж тийм ээ мөнгө хураах ёстой ч гэдэг юм уу ингээд маш сайн тэр юуг төлөвлөж тооцоолох хэрэгтэй байгаа юм л та. Нэг цалин одоо мөнхийн авдаг хүмүүс бол 1000 төлөвлөөд одоо тэгээд тэр чинь нэг л хэвийн орлого олж байгаа болохоор бас хэцүү штэ. Өнөөдөр юмны үнц нь ямар байгаа вэ? Талхны үн ямар байгаа вэ? Нэрэл юу хуримтлал гэсэн бас тийм амжиргаатай хүмүүс зөндөл байгаа. Гэтэ манай гэр бүлийн хувьд бол хоримтлал бас байдаг. Жижигэн гэлтгүй ингээд бас цаанаа бий болгож яадаг. Анх яаж зурлаа нөгөө нэг охин дөнгөж төрөөд удаагүй би нэг хаалганд орхолсон чинь нөгөө амар их мөнгө ирэх болоод хоримтлуулж мэдхгүй тухайн үед ч олсноо л үрчдэг байсан юм чи. Яана гэж хоёлаа гинт. Хоримтлуулж чадахгүй л гэдэг байгаа. Хоримтлал гэдэг зүйлөө ерөнхийдөө ямар нэг зорилготой байх хэрэгтэй. Зорилго нь тодорхойгүй байгаа л гэж би хувьдаа бодоод байгаа. Би заавал тийх ёстой шүү гэх юм болвол ямар нэг байдлаар одоо юу гэдэг хоримтлал үүсгэж л таараа. Хувийн бизнес бол тэгнэ л дээ. Яг тэгэхээр ажлынхаа ирээр маркетинг юугаа сайн хийвэл хүн ихсэн. За олж байгаа юм чи бүгдийг өнөөдөр үрээдээ яа гэвэл бас хүн чинь хэд наслах гээд юу бүтээх гээд тэгээд ажиллаагүй байж хахад одоо мэдээж орлого олж явах гэдэг ч юм уу түрээсээ авчихад байж явах нас эрхэл хойно бас тэрнийхээ төлөө төлөвлөөд явах юм бол бас болохгүй юм байдгүй юм билээ. Ер нь бол манай үн чинь хуримтлалтаар айгүй нарийн хүн. Тэгэл за энэ сарын ерөнхий борлуулалтын орлого нь тэдэн бол шууд энэ компани эрсдлийн сан, нөөцийн сан, хуримтлалын сан гэл ингээд бүх юм ингээд ангилж явж байгаа. Тэг нөгөө өрхийн төсвүүдээр очихоор чинь за яг л компанитай л адилхан байх. Алсын харааны хуримтлалаас, зорилгын хуримтлалаас гадна эрсдлийн хуримтлал гэдэг юм заавал байх ёстой маа гэж нэг юм ойлгосон. Ер нь бол тий санхүүгийн боловсрол талаас бол яг байх ёстой зүйл. Одоохондоо бид нар нөгөө залуу хүмүүс болохоор яг өрхийн хэмжээний хувьд бол нэг хахтар тэрэнд ач холбогдол өгөхгүй 40 хүрээч гэдэг юм уу. За одоо хоёлаа энэ чиглэл рүү бас хуримтлалаа өргөжүүлнэ гэдэг юм ингээд явах нь бол зөв л гэж боддог л доо. Одоохондоо бол нэг айхтар энэ бол эрүүл мэндийн хуримтлал юм шүү те. Энэ бол аяллаа хуримтлал юм шүү гэсэн чинь бол одоогоор бол алгал байна л да. Ямар ч л бол гисэн сүүлийн хэдэн жил бол асралтгүй хуримтлалыг бий болгоод явж байгаа. Тийм Монголын банк санхүүгийнхаа салбарыг бас дэмжиж байгаа гэхгүй юу. Жохон ч гэсэн гэдэг шиг. Дараагийн маш том эрсдэлт ч юм уу те бидний олж хараагүй, хилээгүй, төлөвлөөгүй юмд маш их хэрэг болдог. Манайх бол өдрийн 40,000 төгрөг дандаа аялах данс руу орждаг. Тэр бол аялалдал зарцуулагдана. За ер нь бол ингээ урьдчилгаа бэлдэх юм уу 2 жилийн ч юм уу 3 жилийн гэсэн бас хуримтлал явах хэрэгтэй гэдэг ингээ хуваагаад. За дахиад одоо ингээ зээл төлөх гэж байгаа штэ. Сарын дотор одоо өдрийн хэд орвол тэрийг дарамтгүйгээр төлөх үү гэдэг данс бас хийчих юм. Өдрийн орлогоо шууд аваад зарцуулахгүйгээр хүсэн хүсээгүй нөө зорилтууд нь аваа явчих татчихдаг байхгүй банк нь. Мөнгөө төлөж хямгаж аваад эсэ гадагшаа гарч юм үзээ гэдэг сэтгэлийг суучихад байгаа юм даа гэдэг ингээд. Гэр бүлээр аягүй гоё аялах зугаалах мөрөөдлөөсөн. Илүү л нэг сайхан гоёыг ингээ мэдрүүлээд энийг харах гэж үзэх гэж илүү хийх ёстой юм байна гэдгийг илүү мэдрүүлэе гэсэн үднэс энэ жил бас аягүй гоё яваад ирсэн. Хүүхдүүдтэй сайхан дурсамж үлдээхийг бол бит хоёрын хувьд бол бас их чухал зүйл гэж боддог. Ирэх зам бол Америк явна гэсэн том төлөвлөгөө тавьсан хуримтлалаа бас үүсгэл явж байна л та. Яг нь нийтлэгээр нь авч үзвэл орлого сайнгүй байгаа. Бүгдээрээ зээлтэй байгаа. Тэгтэл чухал бус хоёроо нь бид нэр дэс дугаарлаж чадах юм бол магадгүй бид нэр хуримтлалтай болж чадах бах. Хуримтлалтай болоод ирэхээрээ, зоригтой болоод ирэхээрээ хүмүүсийн нөгөө хэрэглээнд хандах хандлага бас өөрчлөгдөх бах. Тэнд юм байж байгаа юм. Тэндээ юм нэмэрлэлийн хэрэглээгээ зөв сонгоё. Зоригтой бай. Уламж цаашаа хөдөлмөрлөхийг хүсдэг байхгүй. Хүн болгоны үед тэр сма би эмэгтэй хүмүүсийг хувьдаа тустай хуримтлалтай байгаасаа нөхөрт заавал мэдсэн ч яах вэ те хуримтлалтай байгаасаа гэж манай үчин жоортой. Тэг ер нь эмэгтэй хүн тийм байх хэрэгтэй гэж боддیں۔ Тэр сма эмэгтэй хүмүүс ч яах нөгөө хүүхд гаргаал гэртээ сүүн. Тодорхой хэмжээний мөнгө бол ихнэрт байн бажиглах хэрэгтэй. Тэрийг бол зөвхөн хөрдөө зарцуулах гэдэг юм уу? Шаардлагатай үед сайн эхнэрүүд бол юунд зарцуулах уу гэдэг тэртээ дэргүү биднээр хэлүүлэхгүй мэдж байгаа учраас энэ бол итгэлтэй мөнгө байгаа байхгүй. Одоо манай хүн жишээ нь анх ажилд орчоод анхны цалингаас тодорхой хэмжээний мөнгө охиныхоо наасанд хийдэг ч юм уу те. Төрсөн цагаас нь эхлээд янз бүрийн мөнгө л орж иж байгаа шүү дээ. Хүний хөгжлийн 21,000 төгрөг те. Цагаан сараар ингээл хүүхдэд бас мөнгө орж ирээд байдаг шүү дээ. Дайх хүргэхэд хүртэл мөнгө зөвлөж шүү дээ. Тэр яг тэрийг нь аваад хийжсэн тийм. Өөрийнх нь дансанд хийгээд сая үзсэн ч бас айгүй хөрх юм хуримтлагдсан байдаг юм байна л да. Би бас орсон охтуудтай ажиллажтай бол нэлээ оронгууд нь л бас хэлдэг. 10 давахгүй 5 давахгүй хуримтлал үүсгээд сурч. Тэнгүүд орсон охтууд хүртэл яг тэгдэг байхгүй. Эхлээл оруулаад тэгээд нөгөөдхөө болохгүй аавна. Нахаа хийсээл гин. Өнөөдрийн ажил бүтдэггүй өнөөдөр тэдэн дөрөв гэрлээ тэнд тэднээс авчмаа санагддаг. Төгөвд чинь одоо
хоромтол биш. Тэнд мөнгө байгаа шүү гэж сигнал өгөхгүйгээр сурна гэдэг чинь бас их том алхам тий. Хөрөхгүйгээр юма зохицуулж сурна гэсэн. Манайд хоромтлол хийдэггүй ажилчин гэж байдгүй. Хөрхөн машинтай болоод, байртай болоод, багч гэсэн өсөөд хөгжөөд ээж байгаа нь батхойр тас барах штэ тий. Айхтар хэрэглээнээсээ танж хоримтлуул гэдэг байхгүй юу? Хэрэглээнээсээ давуулж олоод илүү гарсныгаа хоримтлуул гэдэг би тийм бодолтой. Нэг айхтар санхүүгийн эрхчлүүлэнд хүрээгүй байгаа ч гэсэн охиныхоо идэх нэг өндөгнөөс асаад явах вэ? Хэрэгцээтэй, хэрэгцээгүй, шаардлагатай, шаардлагагүй гэдгийг л ангилхан зөв юм шиг санагдаад идэг. Хоримтлуулахаас гадна бас бид хоёр төлөвлөдөг. Маш их төлөвлөлтэй. Машины солиос одоо ойлоо нэг хөдөө орон нутгаар бас салбар болбраа ингээд гаргаж төлөвлөлтөд ажиллая. Тийм учраас найдварт өнөөтэй бодлоо. Тэр мэтчил ингээд төлөвлөж байгаа байхгүй. Машинтай хүмүүс бол онц биш л багтаа. Бид чинь өөрийнхөө хүч хөдөлмөрөөр өөрөөсөө хамгаалж явж байгаа юм чи бид тэр яг л болцоод ахыг нь болцоогүй үедээ ингээд баагаар ингээд хоримтлол өсөж явах. Тэрийг бүтээгээд ингээд авж байгаа гэдэг л хайпи. Амьдралын зорилго бидний нөгөө хөдөлмөрлөө л агаагийнхаа үр шимийг хүртэх гээд яваад байгаа юм нь эргээд үр хөвгт рүү чиглээд үр хөвгт бидний амьдралын зорилго болоод яваад байдаг тийм. Ер нь бол тийм штэ энэ бүх хийж байгаа юмчил зорилго нь л ирээдүйн ханал төлөв. Өнөөдөр яг үүндээ маш их хөдөлмөрлөж явж байгаа юм гол зорилго бол тэр. Өшөө 100 жилийн настай бизнес би бүтээн байгуулад үлдээхэд миний хүүхд болон тэдний хүүхдүүд амьдралын асуудалгүй байх юм байна ч гэдэг юм одоо тийм л бодож байгаа шүү дээ одоо тийм.